Ингээд тооны хэлбэртэй загвар маань хүүхдийн манежин дээр ингээд бонсгоод хэрэглэж болно. Ингээд таван төлтэй үхэр байна, морь байна, ямаа байна, хонь, ботго тийм ээ. Ингээд таван өөр өнгийн дүүргэлттэй өөр өөр өнгийн бүс давуу байна. За, энэ болохоор ингээд тооны хэлбэртэй. Тэгээ эндээсээ ийм утсаар уячих юм бол ингээ манежнээсээ утсаар уячих юм бол ингээд хүүхэд саатуулдаг тоглоом болчихож болж байна. Манежнээс өлгөчж болж байна. Энэ гэр байна. За, ингээл усын хамгаалалт буюу явуу. Ир юм явуу байдаг хүүхдийнхаа хөөснөөс шалтгаалаж зориулан хийнэ.